Хоо, гараараа хүрэхгүй. Хамгаалагч барьж болно, хамгаалагч барина. Йоо. Сайн байцгаана уу? Би таван настнуудын нууцлаг ертөнц Reality Show-ны багш Отгоо багш байна. Хүүхдүүд та бүхэндээ замын хөдөлгөөнд оролцох нэгэн уриалгыг хүргэж байгаамаа. Скутер болон эко байк зэрэг тээврийн хэрэгслийг 16-аас дээш насны хүмүүс унах ба замын хөдөлгөөнд оролцохдоо зориултын каск хэрэгслийг өмсөж хөдөлгөөнд оролцох нь зүйтэй юм байна. Замын хөдөлгөөнд оролцохдоо унадаг дугуйн замаар явах ба хэрэв унадаг дугуйн зам байхгүй бол зорчигчийн нэгдүгээр эгнээнд баруун гар талыг шахан хөдөлгөөнд оролцоно. Тухайн тээврийн хэрэгслээр замын хөдөлгөөнд оролцохдоо 2 3 дугаар эгнээнд явах, мөн машины голоор сүлжиж явахгүйгээр замын хөдөлгөөний дүрмийн хэрэгжилтийг хангаж замын хөдөлгөөнд оролцохыг та бүхэнд уриалж байна.